Таавтахай нүгний амар амгалан гэрээ. Өнөөдрийн лекцийг сонирхохоор хүрэлцээрсэн та бүхэнд талархлаа илэрхийлье. Good morning to everyone. Welcome to the lecture. Thank you for coming to the lecture. Энэ лекц бол маш их зүйл өгүүлсэн юм чухал лекц болно гэж би бодож байна. Тэгээд энэ лекцийг тавьж байгаа Александр Гансарелла бас талархлаа илэрхийлье. Александртай өстөр төрийн бус байгууллагаас хийж байгаа энэ зураг лекцийн 3 дахь нь энэ байна. Өмнө нь бол Черефано гэдэг Оросын түүхч ирж алхам голын түүхээр лекц уншсан. Тэрний өмнө бол манай эксах ерөнхий сайдаас эксах маань бол бас энэ яагаад эвдисийн хэлбэрс хэлбэрийн болон төвийн сонгодог тухай лекц уншсан байгаа. Тэгээд өнөөдрийн энэ лекцийг бол би хувьдаа бол их өргөн олон түмэнд хүрэх ёстой лекц гэж бодож байгаа. Яг бол өнөөдрийн Монголд явж байгаа процесс яг Венесуэлийн явж байгаа. Яг араас. Дээрээс нь одоо болж байгаа Венесуэлийн үйл явдал биднэрт маш их бодхон хэлэх ёстой үйл явдал байна. Одоо Венесуэль багт инфляц бол одоо 2 сая хэлж байгаа гэж байна. 2 сая давтсан гэж. Одоо бараг 10 сая хүрнэ гэж байгаа. Энэ бол Венесуэлийн бисбос сүйрцэн гэсэн. Би ч гэсэн бас асууна гэж бодож байгаа өөрөөс нь ер нь ийм үед хамгийн эмгэнэлтэй Венесуэлийн арч суучин хоорондоо уулзрал. Энэ нэг. Тэгээд Мадурогийн бэлэн бол одоо нэлээд хүчтэй тогтоод. Тэгэхээр энэ ханаас бид яг ийм зүйлийг үзэж баг би бол одоо үзмэрч байна. Тийм учраас энэ лекц бол их анхаарал тавьсан лекц гэдэг хэлж байна. За ингээд Гансарелла профессор гүрье. Thank you so much. Good morning. Well, I'm very happy and honored to be here. It's my first time in Mongolia, so I'm quite impressed with the country and with the people and with all the kindness that I have received so far. I want to thank Mr. Batu, hero of Mongolia, for this kind invitation. And I'm sorry if I commit a mistake pronouncing the names. To Mr. Batu, Mr. Baira, Mr. Insaja, Mr. Amar Jagar, Mr. Purbedujan, for this kind invitation, and to my dear friend for being so kind to me and for all the arrangements. As a Venezuelan, it's always very hard to present about my country, because I had to analyze the political situation on one hand, but it's also my own history that is happening here. A big part of my family is still in the country, so I also had mixed feelings when I had to approach the situation. За та бүхэнд өнөө өглөөний мэндийг хүргэе. Тэгээд намайг Монгол улсад энэ лекц уншихад урьсанд та Батул дараад баяраа намайг ухтаж авсан. За их сайхангууд амар жаргалгаад гээд маш олон хүнд бол талархлаа илэрхийлмээр байна. Тэгээд намайг Монгол улсад одоо урьж лекц тавиулахад дээрэс нь миний бүх одоо наашаа ирэх аян замын минь те засаж өгсөн та бүхэн талархлаа илэрхийлмээр байна. Ер нь өөрийнхөө улсын тухай ярихад надад ингээд хоёрдмал сэтгэл бол төрд юм аа. Нэгд бол одоо улс төрийнхаа нөхцөл байдлыг би дүгнэж шинжихээс нь гадна миний улсын түүх шүү дээ гэж боддог. Миний ар гэрийнхэн тэнд амьдарч байгаа учраас ингээд хоёрдмал сэтгэл надад байнга төрд юм аа. I'm going to explain a little bit how was the system before Chavez, how was the Venezuelan democracy. Then we're going to talk about the breakdown of democracy, what brought Chavez to power, the coup attempted by Chavez back in 1992, and then the arrival of Chavez, the constituent process of 1999, the presidency of Chavez, the oil revenue, the political polarization, the historical reconstruction that Chavez attempted, the control of the media, the land expropriations,
all these processes, the opposition, and finally, Chávez disease and death. What happened after the transition to Maduro? That for Venezuelans was definitely the transition to a very more repressive era, I guess. And now what I call, and it's actually part of my dissertation, the cult of Chávez that is actually happening in Venezuela right now. And finally, the possible scenarios that I see right now as it is, right? За ер нь одоо Чавес ерөнхийлөгч болохоос өмнө манай улс төрийн систем ямар байсан талаар бас товчхон та нарт хэлсэн зүг болов уу гэдэг тэрнээс нь би бол эхлэн. За тэрнээс хойш одоо ардчлалын манай үйл явц ямар хуу явжсэн. За Чавес гарснаас хойш ардчлал хэрхэн одоо нурж эхэлсэн талаар товчхон хэлээд за 1992 оны төрийн эргэлтийн тухай Чавесийн тэргүүлсэн төрийн эргэлтийн тухай товчхон яриад мөн түнчлээ 99 он үндсэн хуулийг болоод шинээр баталсан байгаа. Тэр үйл явцыг бас дурдсан зүйтэй болов. За Чавес ерөнхийлөгч байх хугацааны үеийн одоо баримталжсэн бодлого ямар үйл ажиллагаа явуулсан талаар бас товчхон дурдаад нөгөө талаар одоо тэр үед нь нөлөө үзүүлсэн хүчин зүйлсэн гэж одоо хэд хэдэн юмнуудыг бол бас дурдхан зүйтэй болов. Энд нь одоо газрын тосны орлого гэдэг асуудлыг би хүндэн ярина. Мөн Чавесийн үед бол хэвлэл мэдээллийг одоо маш их хянж эхэлсэн. Тэр талаар бас дуртахгүй болохгүй болов. Энэ үйл явцын хажуугаар мөн газрыг бол албатан хурааж бол эхэлсэн. Ийм үйл явц явж исэн. Тэгээд мэдээж эрэг Чавес ерөнхийлөгчөөс Мадурогийн одоо дэглэм рүү хэрхэн шилжсэн тухай бас ярих зүйтэй болов уу гэж бодож байна. Одоогийн үед бол ер нь Чавесийн дэглэмийг бол одоо маш их одоо хэлмэгдүүлэлттэй эрен гэж хэлж болох юм да. Repressive era гэж хэлж байна. За тэгээ ер нь дараагийнхан одоо ямар үйл явц болж магадгүй болцсохгүй гэдэг possible scenario гэж хэлдэг байна. Тэр талаар бас дуртай явъя. Can you speak a little bit shorter? So someone told me today that here in Mongolia there was a soap opera called Estrelita that people used to love. So I guess you all remember the Venezuela that was portrayed in that soap opera. За надад Монголд ирэхээс өмнө Венесуэлийн нэг киноны тухай бол Монголд гарсан гэж Эстрелитагийн хүн болгон мэдэх хаа монголчууд байна. За тэр киноноор гарч байхад Венесуэл улс ямар байсан гэдгийг ер нь та нар төсөөлд авчна. So until the 70s, we had a country that was able to include, like socially include people from different classes. За 1970-аад оны үед бол манай улс бол нийгэмд одоо бүх төлөөлөл оролцсон. Одоо бүгд тэгш эрэхтэй тийм нийгэмтэй бол байсан. So we had people coming from all different countries to Venezuela. Like for example, my grandparents came from Italy, but we also had people coming from all over the continent, like South America. За тэгээ ер нь бас улсын хувьд ч гэсэн нээлттэй ч улс байсан. Италиас ч Америкээс ч манайд бол маш их олон хүмүүс бол ирж сууршиж амьдарч байсан. However, after democracy was installed in Venezuela in 1959. We had a bipartisan coalition of two parties, AD and COPEL. 1959. Yeah. За ардчлал 1959 онд бол манай улсад бол эхэлсэн байгаа. Ер нь үндсэн хоёр нам бол coalition яа. Эвсэл байгуулсан. The name of the parties are AD and COPEL. Та хоёр намын нэр хэлээд нэг би хэлж чадахгүй юм байна. Анке? AD and COPEL. It's difficult to pronounce. But this coalition got very corrupted eventually, and it was unable to succeed, and it was unable to provide to the Venezuelans. So poverty started rising. За харамсалтай нөгөө хоёр эвслийн хүчин маань бол одоо чадамжгүй болсон. Яг нь дотроосоо ялзраад. За тэгээд тэрнээс нь холбогдуулаад одоо ардчлалын үйл явц бол тодорхой хэмжээний ингээд тоормолсож одоо дөрүүлдэд эхэлсэн. За энэтэй холбогдуулаад мөн ядуур маш их өндөр өссөн.
we had in 1988 a new president called Carlos Andres Perez, who was from one of these parties, and he was his second election, and he was promising the return to the Venezuelan of the 70s, that it was affluent Venezuela, like a bonanza, like a rich country. За 1988 онд тэр хоёр эвссэн хоёр хүчний нэг намынхан төлөөлөл бол Карлос Андрес Перес гэдэг хүн бол манай Венесуэлийн ерөнхийлөгчөөр сонгогдсон. За тэр хүн бол дараагийн хоёр дахь удаагаа сонгуульд болоод бас өөрийнхөө мөрөн хөтөлбөрөө тавиад нэрээ дэвшүүлээд тэрэндээ бол тэр би ер нь буцаагаад манай 70-аад оны Венесуэлийг бол та нарт одоо эргүүлэг өгнө гэж бол амлалт өгөн гарч ирсэн. And he won with that promise. За тэгээ энэ амлалтыг өгснөөр мань хүн бол сонгуульд ялалт байгуулсан. However, when he arrived to power, he realized that that was no longer possible. Venezuela was highly indebted and oil prices were low. So he had to resort to neoliberal policies, and at that time we had what we call the Caracazo, that was like these riots that ended with a massacre, and it was symbolically for us the end of the democratic stability in Venezuela. За харамсалтай тэр ерөнхийлөгч маань одоо засгийн эрхэнд гараад өөрийнхөө улсынхаа эдийн засгийн нөхцөл байдал бүх юмыг хараад бол бодлогын төвшөнд бол өөрчлөлтүүд хийхгүй явахгүй юм байна. За миний амлалт бол тийм амархан биелдээ олохгүй гэдэг бол тэр хүн бол ойлгосон. За яг тэр үед нь мэдээж хэрэг ядууралд маш их өндөр байсан учраас Караказо гэж нэрлэдэг байгаа. Энийг олоо Каракас хот болон түүний орчимд маш их хэмжээний үмэн самун бол гарч ирсэн. За тэгээд энэнийг бол энэ үйл явцыг бид нар хараад бодоод ер нь арчлалын одоо төгсгөл нэг өсөндөө ирсэн гэж бол бид нар бол үздэг. Later, Hugo Chavez, who was completely unknown by the society in Venezuela, attempted a coup. He attempted to kill the former president Carlos Andres Perez and took power by the force. However, he wasn't able to do it. За тэр үед бол хинч таньж мэдэхгүй Hugo Chavez гэдэг хүн бол гарч ирсэн. За энэ хүн бол гудамжинд яг одоо тэр үмэн самуны дунд бол одоо нэлийн чухал үүрэг гүйцэтгэж явж исэн тийм хүн байгаа. За тэгээд энэ төрийн эргэлтийг гаргах оролдлогыг бол хийсэн. За хүчээр нэг ёсны төрийн эрхийг гартаа авах гэж оролцсон боловч тухайн үедээ бол чадаагүй. He spent a few years in prison, and then he was able to run for candidate. За тэгээд Hugo Chavez маань шоронд хоригдсан байна. Ял эдэлж байгаа гарсан. За тэрний дараагаар сонгуульд өрсөлдөх боломж гарч сонгуульд бол нэрийн төвшөлд өрсөлдсөн. And then the Venezuelan tragedy really started, unfortunately. Hugo Chavez promised two basic things: a new constitution, because that was like a longing for Venezuelans, and the massive inclusion of historically excluded groups. Inclusion of exclusion. Okay. За тэгээ харамсалтай нь Hugo Chavez төрийн эрхэнд гарснаар бол манай Венесуэлийн одоо улс одоо мөхөж ихсний одоо түүхэн ихсэн гэж хэлж болно даа гэж байна. За хоёр юмыг бол амлаж гарч ирсэн байгаа. Шинэ үндсэн хууль батлана гэж гарч ирсэн. Хоёр дахь нь болохоор ер нь түүхэн явцдаа улс төрийн амьдралд оролцоо бага байсан одоо нийгмийн бүлгүүдийг бол оролцуулна гэж амласан. And he was able to achieve part of these promises. За энэ хоёр амлалтаа бол мань хүн биелүүлсэн. And a constituent assembly draft a new constitution, the constitution of 1999, who was I'm going to talk a little bit about the pros and cons. Sure, yeah. So I don't know if you want to... Yeah, go on with the pros and cons. Okay. So the pros of this constitution was that for the first time, the indigenous groups in the country had a seat in the Congress. Women had a new ministry.
and there were created some offices for the African Caribbeans in Venezuela who were an historically excluded group. За шинэ үндсэн хуулийг бол баталсан 1999 он парламентаараа хилцүүлээд манайх бол шинэ үндсэн хуулийг баталсан. За үндсэн хуулийн давуу талууд одоо сул талууд гэдэг би бас ярих зүйтэй болов. Нэгд давуу тал нь юу гэх юм бол үндэсний цөөнхөд бол парламентод бол судалтай болж эхэлсэн. За эмэгтэй сайд нар бол засгийн газрын бүрэлдэхүүнд бол орж ирсэн. За нөгөө төвөр Африк, Карибын гаралтай иргэд бол бас албан газар ажил хөдөлмөр эрэхтэй бол болсон. Өмнө нь бол ерөөсөө тэрийг бол ер нь хаалт тастай байсан байна. So basically, Hugo Chavez with these two policies, he became even more popular because symbolically he was fulfilling two long promises that Venezuelans were waiting for. За энэ эдгээрийг биелүүлснээр бол Hugo Chavez-ийн нэр хүнд бол маш улам дэше гарч ирсэн. Ер нь бол Венесуэлийн ард түмний хувьд бол маш удаан олон жилийн хугацаанд бол энэ өөрчлөлтүүд тэсэн ядан хүлээж ирсэн. За тэр өөрчлөлтүүд бол Hugo Chavez бол хийж чадсан. However, the constitution was highly problematic. It was giving more powers to the president, for example. The Congress was, for the first time, unicameral. He has a majority in Congress, so that allowed Chavez to have a lot of power at that time, as he advanced in his project in a very authoritarian way, you can say. За харамсалтай нь үндсэн хуульд маань бас дахиад нэг сул тал нь бол гарч ирсэн. Ерөнхийлөгчийн эрх мэдлэг бол маш их нэмэгдүүлсэн. За ингэснээр бол конгресс маань бол өмнө 2 танхимтай нэг танхимтай болоод за энэ үйл явцын ерөнхийлөгчийн эрх мэдэл нь нэмэгдээд бол маш их эрх мэдлэг бол ерөнхийлөгчд бол бариулсан. За ер нь бол авторитар дэглэм бол тогтсон гэж хэлж болно. Of course, at that time, as you know, Venezuela lives only from oil. That's our main commodity, right? So at that time, the oil prices were high. So Hugo Chavez was able to start like a process of vote buying. Like it was like a very intense vote buying, I guess, process. He was controlling political groups and social groups. Through the exchange of money and benefits, and that was like his big advantage in order to become the great populist leader that he became. За тухайн үед нь бол одоо манай улсын хувьд бол үндсэн одоо зах зээлээ босгодог юм бол газрын тос гэдэг. За газрын тосны үн бол тухайн үед нэлээд өндөр байсан. За ингэснээр бол нэг ясны Hugo Chavez тэр газрын тосноос олсон тэр их мөнгөөр бол улс төр нийгмийн одоо бүх бүлгүүдийг бол ер нь өөрийнхөө талд оруулан атгаж гисэн байгаа. За нэг ясны мөнгөөр амлалтаар л одоо өөрийнхөө кабинетыг бол цааш нь аваа явуулсан байгаа. Маш популист тийм лидер болсон. In the meantime, he was also making a new history process. He was constructing a new Bolivar. Bolivar, as you know, is our main, like our national hero, and he was the Bolivar body was exhumated, and in order to make like a new figure, a new face of Bolivar, that it was like more similar with more Russian features, like President Chavez, you could say. So in that sense, he was able to mimetize a little bit with the main national symbol in the country, and this is very important for what we're gonna see in the next. За үүнээс хацуугаар Hugo Chavez ерөнхийлөгч бол одоо манай түүхийн шинээр бичлсэн гэж хэлж болох юм а гэж байна. Боливар гэж бол манай улсад бол маш их нэр хүндтэй
одоо улсыг байгуулсан одоо тийм үндэсний баатар байдаг. За тэр баатарыг л одоо дахин шүтэх, дээрэс нь өөрөө тэр хүнтэй их адилхан болж байгаа юм шиг л болгож гисэн байна. За тэгээд энэ боливар гэдэг хүнийг одоо булчнаас нь цогцыг гаргаад нэг өсний нүүр юуныхан царай бүх юм нь жоохон өөрчилсөн тийм үйл явцыг бол явуулсан. Тэгээд нэг өсний Чавесыг одоо нүр царайны хувьд ч гэсэн одоо жоохон дуурайж гисэн байна. Чавес өөрөө it happens, even in the best families. So this, I want to approach you. За би одоо харуулъя гэж байна. За. So you can explain that these six images. I'm sorry that the slide is not really clear, but these six images are the classical historical images. These are the ancient portraits that we have from Bolivia. За одоо за энэ яг баруун талд нь өөрөө үзүүлээд 6 явуулууд манай эртний одоо Боливарын одоо түүхэнд бол өөрийнхөө хувь нэрийн үлдээсэн одоо тийм язгуур гаралтай тийм угсаатнуудын зураг байгаамаа гэж байна. And this is the new Bolivar that the government of Hugo Chavez led us. За энэ зүүн талынх нь бол одоо эднэрийн бүх юмнаас нь аваад одоо шинээр ийм Боливар гэдэг гаргаж ирсэн бахан байна. In that sense, he was giving to the Venezuelans Simón Bolívar that wasn't like an Spaniard, an European guy, but more like him, a racial mixed person. So symbolically, this had a lot of power in his leadership. За тэгээ яг нэлээс яг сайн харагдахгүй байна гэдэг нь ер нь бол эртний манай одоо улсыг байгуулсан хүмүүс бол дандаа баруунаас гаралтай одоо Испани одоо тийшээ болоо явах нь. За одоо шинээр ингээ бий болсон нүүр царай нь болохоор өөрөө бол мань хүн хурлын зэрлий зул хүн байсан шүү дээ. Тэгэхээр тэрнийхээ юунуудаас нүүр дөрх юунаас нь бол оруулж эхэлсэн байна л да. Тэгээ одоо түүхийг шинээр бичсэн гэдэг байгаа энийг хэлээд байна. Okay, so as we know, Hugo Chavez had this very pervasive cancer. This cancer was kept high from the public for a very long time. He spent like secretly months in Cuba after he announced that he was very sick. За харамсалтай нь бас Hugo Chavez маань бол нэлээд эрчимтэй хамтран туссан байсан. Тэгээд баш богино хугацаанд бие нь бол муудаж гисэн. Гэхдээ ард түмнээс бол ер нь өвчтөй гэдэг бол нэлээд хэсэг нуусан байгаа. Куб руу хүртэл очиж нэлээд эдэн сар эмчилгээнд хамрагдаад тэрнийхээ дараа ирчээд нэлээд одоо хүнд өвдсөн гэдгээ бол зарласан. And as you can say here in the graph, Chavismo was able to win elections. За энэ Chavez'in, is it the red one? Yeah, the red one, and this is the million of votes. За энэ одоо Chavez ерөнхийлөгчд өрсөлдөжсэн юу гарч ирж байна тийм ээ. Улаанаар нэлээд дээгүүр тэгээд сая хүн ам гэсэн юугаар явж байгаа гэж. Сонгуульд ял дахиад байгуулсан байна. Finally, Hugo Chavez won the elections against Capriles, and then he died. But before he died, he handpicked Nicolas Maduro like a successor, like you do in a dynasty. За хараа хэдийгээр сонгуул ялсан боловч биеийн байдал нэлээд мууцараа бол Hugo Chavez ерөнхийлөгч бол нас орсон байгаа. За тэгээ нас орохоос өмнө мань хүн бол нэгсний өөрийнхөө өв залгамжлагчаа гэж болохыг Nicolas Maduro гэдэг хүнийг бол өөрөө сонгосон байгаа. And he went against Capriles Radonsky, and in a very controversial election. They were very tight, and for 1% he lost the election. The second guy, yeah? Yeah. За тэгээд Nicolas Maduro сонгуульд бол дахин одоо оролцсон байна. За энэ сөрөг хүчнийх нь хүнтэй бол өрсөлдсөн. За сонгуулийн үйл явц бол нэлээд бас асуудалтай гэж бол бид нар үздэг. За ганцхан хуваар бол Nicolas Maduro гарч ирсэн гэж бол гард юм аа. And
that deepened even more the crisis in Venezuela because it even polarized more the situation. За ингэснээр ер нь одоо бас нөө сонгуулийн үйл явц үр дүн маань өөрөө бас нэлээд маргаантай дуу байсан талдаа нөгөөтэйгөр одоо энэ сонгуулийн үр дүн нь өөрөө манай одоо хоёр тал хуваагдсан байсан нийгмийг бол улам ингээд тулшруулаа хоёр тал хуваасан. I had this slide that I want to show you from the Chavez last speech. This was Chavez last speech in the Bolivar Avenue. As you can tell, he was able to mobilize a lot of people at that time, and he was very charismatic. I was actually covering this. I was at that moment the advisor for the Canadian Embassy, and I was covering this act, and it was a very impressive event for Venezuelans because that was the moment when Chavistas realized that Chavez was actually dying because for the first time he wasn't able to walk with the people as he used to do. За тэгээд энэ одод бас танарт үзүүлээ гэж бодсон маа гэнэ. Уго Чавес хамгийн сүүлчийн удаан ард түмэндээ илтгэл тавьж байгаа боливарын гудамд гэж байна. За тухайн үед нь бол бас нэлээд их тийм сэтгэл хөдлөлтөй, сэтгэл өндөртэй тийм үйл явц болсон. Маш их хүн ч оролцсон байгаа. Тухайн үед нь би өөрөө бол Канада элчин сайдын яам зөвлөхөр ажилладаг байсан. Тэгээд энэ үйл явцыг мэдээж хэрэг элчин сайдын яамны ажилтнууд очиж мэдээлэл цуглуулдаг учраас ингэж явж исэн. Тэгээд хүмүүсийн бас сэтгэл маш их хөдөлсөн. Нөгөөдөөр ард түмэн болоод уг Чавес өгч байгаа гэдгийг бол маш тодорхой болоод ойлгосон. Яг бол өмнө нь хүмүүсийн дундуур яваад гар хөлөө бариад их тийм юу гэдэг хүн бол хөдөлгөөн нь бол нэлээд хязгаарлагдсан. Би энэ муу гэдэг нь бол илт ард түмэнд бол харагдсан. So he was able to keep his popularity in spite of being a highly disrespectful person against human rights, and in spite of the terrible damage that he did to the Venezuelan economy and to Venezuelan democracy. As we can see here, this is a report from Press Freedom, from the Reporters Without Borders and Freedom House. This is a graphic that shows the decay of media freedom in Venezuela during the Bolivarian Revolution. За хэдийгээр Уго Чавес маань ард түмэндээ бол нэлээд нэр хүндтэй тийм улс төр байсан боловч хүний эрх за хэвлэлийн эрх чөлөөг бол өстө нугчин дарсан гэж бол хэлж болно гэж байна. За нөгөөдөөр улсынхаа эдийн засгийг манай улсын ардчлалыг бол үндсэндээ өвөө хийсэн юм. Тэгтээ ард түмэн маш их хайртай энэ хүнд. За энэ түрүүний слайд дээр болохоор одоо нөгөө эрх чөлөөний юу гэдэг чинь пресс хэвлэл мэдээллийн эрхчлөөний ранкаар ингээ гарч байгаа юм. Тэгээ яг Чавес үед хэрхэн одоо хэвлэл мэдээллийн эрхчлөө ингээд буурсан бол ингээ харуулсан график зураг. Not only that, you also can see that I don't have that slide. I'm sorry. But the main problem with Hugo Chavez was basically that the three branches of power were depending on him. The executive power was completely out of control with Hugo Chavez. There was no liberal democracy. It never was. One of the classic examples that I always give was a very dramatic one. It was the case of Judge Maria Lourdes Afiuni, who imprisoned or who released a person that was close to the regime against Chavez's will. And you tell me when to stop. Okay. And after that, Hugo Chavez, in his Sunday TV show, announced that this woman needs to go in prison because this woman must be corrupt for doing this. Next day, Judge Maria Lourdes Afiuni rights abuses in jail. За ер нь одоо би нэг слайд үзүүлсэн тэрийг харамсалтай байхгүй байна гэж байна. Уго Чавес ерөнхийдөө нөгөө засаглалтын 3
үндсэн тулгуур бол үгүй болсон. За гүйцэтгэх засаглалд бол ямар ч эрх мэдэл байхгүй. За цэвэр үгээ чаавсын дураар л ер нь үйл ажиллагаа нь явагдав. За либерал ардчлал гэдэг нь бол үгүй болсон. За нэг жишээ хэм уу Жош Мария Лурдес гэж шүүгч эмэгтэй хүн байсан. За тэгээд одоо мэдээж хэрэг шүүгчимч ажиллаа хэн шүүхэр нэг хүний хэргийг шийдсэн. За гим гүрүү гэж суллалсан. За тэрнийхээ төлөө чаавас дургүй исэн байна тэр хүнийг суллахт нь. Гэхдээ яг шүүхийнхаа яваараа хараат бус гэдгээрээ тэр хүн ажиллаа хийсэн боловч за энэ хүн бол хахуул авсан ажиллаа хийж чадахгүй ийм хүн байна. Энэ хүнийг одоо хорих шаардлагатай гэж чаавас нэг оройн нэвтрүүлгэнд хэлсэн. Маргааш нь тэр Жош Мария Лурдес гэдэг эмэгтэй хуульчиг бол шууд шоронд хийгээд шоронд бол хийсэн байгаа. За тэгээ хүний эрхийг бол маш бүдүүлгэрж үрчсэн. За энэ эмэгтэй хүн бол маш их зовсон гэдгийг хэлмээр. Not only that, Hugo Chavez was like this octopus that was controlling everything, the market, the state, the press. For example, with the press, one of the things he did was to buy different outlets at the price that he wanted. He basically expropriated and closed some TV channels, private TV channels. For example, the one from Estrelita, the one that used to do these soap operas, it was the oldest channel in the Venezuelan TV, and in 2007 he decided not to renew the concession for this channel, just because the channel was very critical of him, and of course this was very problematic for a president that didn't allow dissent. За ер нь бол Hugo Chavez-ыг бол амтантай харьцуулбал 8 альчиг гэж болох юм да. Ер нь баах бүх л салбар бол ер нь өөрийнхөө эрх мэдэлд айлсан. За хэвлэл мэдээллийг чатгсан, за эдийн засаг зах зээлийг чатгсан бүх л юмэг тийм сороод авчихсан юмсан. За наанцхан хэвлэл мэдээллийн юг бол маш их олноор нь бол ялангуяа хувийн одоо телевизийн каналуудыг телевизүүдийг радионуудыг бол өөрийнхөө одоо үзмшилний ёсны авсан байгаа. За жишээ нь одоо тэр Эстрелитэ гаргаад байгаа телевизийн канал бол маш их хэнийг Hugo Chavez-ыг шүмжилдэг тийм телевизийн канал байсныг ер нь дараа 2007 онд бол тэр одоо нөгөө зөвшөөрөл авдаг штэ хэвлэл мэдээллийн юу явуул тэр зөвшөөрлөө олохгүйгээд үндсэндээ бол хаачсан. Тэгэхээр өөрийнх нь л эсрэг өөрөө нь шүмжилсэн л юу вэ тэр хэвлэл мэдээллүүдийг бол шууд хаадаг тийм хүн байсан. Not only that, also similar to what Vladimir Putin does in Russia, for simple administrative procedures, he could imprison political contenders. That happened to Enrique Capriles once, and that happened to, of course, the most popular case is Leopoldo Lopez, who actually right now is in political asylum in the Spanish embassy in Caracas. За энэ одоо ер нь бол Орос улбаны улсын Владимир Путин ерөнхийлөгчтэй бол ер нь харьцуулж байна. Яасан гэхээр өөрийнх нь санаанд нийцэхгүй өөрийнх нь дэглэмийг зөвшөөрөхгүй тийм хүмүүсийг ялангуяа сөрөг хүчнийхнийг бол захиргааны болон бусад одоо хэрэгээр бол одоо шүүхэд оруулан ер нь хорих тиймэрхүү үйл ажиллагаанд явуулдаг. За хамгийн сүүлийнх гэх юм бол одоо Леопольдо Лопес гэдэг цэрэг хүчний бол хүн байсан. Одоо ч гэсэн тэр хүн бол манай улсад байгаа Испани элчин сайд ямар улс төрийн оргонол аваад бол тэнд амьдарч байгаа. So basically that was one of the ways how Hugo Chavez was able to control different political powers in Venezuela. За ер нь одоо миний гол хэлэх гээд байгаа санаа нь юу гэхээр маш их эрх мэдлийг гартаа атгсан. Тийм учраас өөрийнхөө тэр эрх мэдлээрээ дулдуулан улс төрийн одоо сөрөг хүчнийхнийг бол нухацсан дарсан. Also he didn't allow any dissent in his political party. That's why he keep changing different political parties all the time. He had a very problematic relation with the candidates in the provinces that were not from his political party as well. За нөгөөтэйгөр бас их улс төрийн намынхаа хувьд ч гэсэн яг нэг намтаа гэж бас аягүй хэлэхэд хэцүү л гэдэг нь л да. Маш их олон нам бол солисон.
одоо нэгтгэрнүү салгано одоо тэгж бол маш их үйл явцыг бол явуулсан гэдэг чинь. За нөгөөдөгөр бусад одоо мужуудаас өөр намаас дэвшиж байгаа нэр дэвшигчтэй бол хил амаа олцтой бас тийм хэцүү хүн байсан. And that was pretty much how Hugo Chavez went undermining democracy, but not only that. The other thing that he did was to expropriate lands, expropriate private business, banks, private companies, especially linked to agriculture. That was one of the main goals. And until basically the state had like practically all the control of Venezuela. За ер нь тэгээд эрх мэдлэрээ түрүүний хэлсэнчлэн зөвхөн ардчлалыг нууцсан дараагуугаас гадна газар, банкуд, аж ахуйн нэгжүүдийг ялангуяа хөдөө аж ахуйн салбарын одоо компаниудыг бол бүгднгийнх нь өмч хөрөнгөний хурааж улсын өмч болгож одоо нэгээс нь өөрийнхөө эрх мэдлээ улам өргөжүүлсэн байгаа. Тэгээд хэсэг хугацааны дараа бол энэ улс маань үндсэндээ тэр хүний гартал бол тэр чигээр орсон байсан. In the meantime, the government elite was getting even more and more corrupt. And the opposition was always like complaining and protesting against the different reports that they were receiving about different Chavistas politicians that were keeping money in Swiss banks or in different accounts in Andorra, in Spain, and in other locations. However, there was, as usual, a strong resistance from the opposition because since the beginning the country was polarized. So the liberal Democrats in Venezuela, since the beginning, were very reluctant to follow Chavez. And they were, like, since the beginning protesting and in the streets and taking the toll of the government. Some of them had to request political asylum and everything. However, it wasn't enough. Why? Because the other side of the population was very passive regarding Chavez. The other side of the population was like completely adoring Chavez and not considering the consequences, the massive consequences that Chavez's actions were having because of Chavez's charisma or because what he did with the oil revenue. In any case, what happened was that the whole country was devastated because it just was a corrupt elite that it wasn't efficient enough to control all the business enterprises that they expropriated at a certain point. За тэгээ ер нь бол засгийн газар бол тэр чигээр маш их авилгалд хэл хахуул авилгалд бол автагдсан. За тухайн үед нь бол сөрөг хүчин бол өөрийнхөө чадлаараа бол эсрэг хүслээ бол илэрхийлж бол явсан. За ялангуяа мэдээлэлүүд бол гараад ирсэн. Тухайн үед нь одоо засгийн газрын эрхэнд байгаа эрхмүүд маань за Швейцарын банк байна уу, Андоррд байна уу маш их хэмжээгээр мөнгө одоо ингээд ансанд нь хуримтлагдаад байна гэсэн мэдээлэлүүд ирж ирсэн. За тэр тухайн үед нь сөрөг хүчин ийм мэдээлэл гараад байна гэдээ одоо бас ажиллаа хийгээд лээсэн. Тэгээд гэвч харамсалтай нь одоо бас бол өөрсдийнх нь чадал нь үнэхээр хүрээгүй. За зарим хүмүүс бол шоронд бол орсон, зарим нь бол их нутгаасаа дөрвсөн. За улс төрийн орнол хүссэн тийм тохиолдолд бол маш их олноор гарсан байгаа. За харамсалтай нь ард түмэн бол энэ юуроос ойлгоогүй. Ард түмэн бол Hugo Chávezыг дахин шүтцсэн. Өөрөө ч их харизмтай их тийм хүмүүсийг өөртөө татсан ч тийм хүн байсан. За тэгээд одоо дахин шүтэл тэр хүнээ л ингээд бурхан шиг хараад яваад байсан бодож яг амьдрал дээрээ цаан чи эдийн засаг чи юу болоод улс орн чи юу болоод байна гэдгийг бол ямар ч ойлгох сөхөөгүй бол үндсэндээ бол явсан ба. Тэгээ үндсэндээ бол одоо хэл хахуулд автцсан элитүүд л одоо засгийн эрхэнд л байж л байна. Especially the young people, many times just never reveal because they get into this comfort zone that they were getting like a little bit of the state, and with that they just got into this I don't know how to call it, but comfort zone, and they didn't want to risk that little bit that they were receiving. So because of that, we in Venezuela right now are facing a big crisis because
as we know, democracy is something that we have to take care of every single minute because it has so many enemies. За түрүүний одоо хэлсэнчлэн одоо нөгөө тэр дээр одоо идэд байгаа хүмүүс ч юм бол мэдээж нэгээс нь тухайн улсын чинь тодорхой хэсэг нь одоо эзэн болоо суучаад байгаа хүмүүс болчиход байна л да гэж байна. За тэрнээсээ болоод одоо өөрийнхөө одоо авсан эрх мэдэлч гэдэг юм уу, хураас хөрөнгөч гэдэг юм алдахыг хүсэхгүй л байна л да. За энээс нь одоо манай улсад үнэхээр аимшигын том кризист бол орсон байгаа. Үнэхээр маш хүнд нөхцөл байдал байгаа. Тэгэхээр цаашаа ч гэсэн хүн болгоны анхаарах бол ардчлалыг бол үнэт зүйлсийн одоо жоохон нь ч гэсэн хамаагүй бид нар хамгаалж л байх хэрэгтэй гэдэг бол маш том сургамжийг бол авч байна. So what is the Venezuelan situation right now? We're basically in a war zone in Venezuela. I went a few months ago because part of my family is still there, and it's basically like coming to a desert of misery and starvation. За Венесуэль улсын өнөөгийн нөхцөл байдал гэл үнэхээр аимшигтай байна. Хэдэн сарын өмнө би нутагтаа очисон. Манай гэрийнхэн тэнд амьдардаг. Одоо хэрнээ ч гэсэн тэнд амьдарч байгаа. За одоо нэг уу гашуу ядуурлын одоо цөл гэж хэлж болно да манай улсыг. Тэгэж л би зүйрлэх юм байна. So these are just the official records right now that United Nations and are having about Venezuela. There are the official records is like there will be 400 million Venezuelans refugees at the end of this year. За одоо ингээд дэлгэцэн дээр юу харуулж байна одоо манай дөрвөстэй нөхцөл байдал. За 2019 оны эцэс хэдэл 5.4 сая дөрвөсөд бол манай улсаас бол гарч байна. Гарах бах гэсэн тооцоо гараад. And nobody wants us in their countries. So watch out. I won't say but just in case. За тэгээд мэдээж ийм их хүн чи одоо хүлээж авах улс олдохгүй байгаа. За миний тухай санаа зовлохгүй би үлдэхгүй би явна гэж байна. They're saying that 2,000 people a day are crossing the border to Colombia, and some of them are walking to remote zones like Peru, Ecuador. According to these records, the Venezuela crisis is similar to Syria. And according to the people that are receiving the diaspora in these borders, the shape of the people that they're getting is definitely precarious, like starved in terrible health situations. So it's really, really like a tragedy. За ер нь одоо өдөрт бол 2000 хүн болвол Колумбийн хэлээр бол гарч байгаа гэсэн мэдээлэлтэй. За тэрнээс гадна цаашаа Перу, Эквадор руу гээд хүмүүс явган одоо тэгэл алхаал дөрвцгэж байна. За одоогийн байдлаар манай энэ Венесуэлийн кризис бол Сирийн дөрвөстэй асуудалтай бол ер нь дүүцүүлэн бодвол авч хүлээд байгаа. За тэгээд тухайн орон нутагт хүлээж авч байгаа одоо өргөстэй хүлээж авч байгаа улсуудын бол юу хэлж байгаа гэхээр маш их одоо өлссөн эрүүл мэндийн хувьд бол нэлээд ядруу. За тэгээд тийм хүмүүс л одоо хэлээр бол орж ирж байгаа гэсэн мэдээлэл бол ирээд байгаа. In the meantime, the opposition has not been able to consolidate a unique strategy against the government. We had two coalitions, the government coalition and the opposition coalition, and they're both highly divided, I will say, right? The opposition, the moderates, are right now looking for negotiation for an election, while the more radicals are looking for like a foreign intervention. За улс төрийн нөхцөл байдлын тухайд гэх юм бол за манад бол хоёр том сөрөг хүчин бол байж лээ л да. Эвсэл байж байна. За нэг нь бол одоо засгийн газрын эвсэл гэж яриад байгаа. Нөгөөх нь сөрөг хүчний эвсэл байж байгаа. За аль нь бол одоо энэ нөхцөл байдлаас хэрхэн гарах вэ гэсэн ямар нэгэн шийдэлд бол хүрч чадахгүй иймэрхүү байдалтай байж байгаа. За зарим хүмүүс нь бол засгийн газрын эрхэнд байгаа эвсэлтэйг бол яриа хэлцээр явуулаад за дахин сонгуул хийе гэж бол яриад байгаа. А нөгөө хэсэг нь бол за бараг гадны интервенц бол хэрэгтэй юм байна одоо бараг. Хувьсгал гэх юм уу? However, the pro-government coalition is also divided. At least 3 different factions are recognized right now in Maduro's political party.
One is Somos Venezuela, that is Chavistas with Maduro. It's okay, you don't say the names. Movimiento Democracia e Inclusión, that is a new generation against Maduro. And another force composed of the former minister of Chavez that reject Maduro. There is also a military version of this division named Movimiento Amplio Desafío de Todos, headed by Rodríguez Torres, who was the Minister of Interior and now is in prison with charges of conspiracy. Related to this, one of the a captain of the Air Force was the tape. Apparently, they hear some conversations about that he wanted to rebel against the government, and he was tortured to death. So that was one of the last incidents that we had regarding the human rights in Venezuela. За Мадурогийн өөрийнх нь засгийн газар дотроо бас тийм 50 бус байгаа. 3 ер нь фракц бол дотор нь байж байна. За нэг нь бол өөрийг нь дэмжиж байгаа Somos Venezuela гэдэг Мадурог дэмжиж байгаа нэг хэсэг бүлэг байна. За нөгөөх нь болохоор Мадурогийн эсрэг ер нь явж байгаа шин залуу үеийн одоо улс төрийн нэг хүчин бол дотор нь гарцсан байна. Нөгөөд бас нэг хүчин нь юу гэхээр өмнө нь өөрийнх нь засгийн газарт ажиллаж исэн сайд нарын нэг хэсэг бүлэг одоо нэгс 3 дотор фракцлж байгаа юм байна. Тэрнээс гадна одоо цэргийн хувилбарын одоо фракц бид нар хэлээд байгаа юм л да. Хуучин дотоод хэргийн яамны сайдаар ажиллаж исэн хүнийгээ өөрийнх нь эсрэг одоо үйл ажиллагаа явуулсан одоо бичлэг хийсэн гэсэн үндслэлээр бол шоронд бол хорчод байгаа тийм дотоод хэргийн яамны сайд гэсэн хүн байт юм байна. За тэгээ тэр хүн бол бас шоронгоос ингээд бас нэг хүчин болоод одоо сууж ийн гэсэн үг. This is the last poll regarding the leaders that could handle Venezuela in the next years. За энэ нодод ер нь манай улсын бодвол сөрөг хүчний одоо улс төрчдийг бол харуулж байна. За тэгээс сүйд дараагийн одоо хэдэн жилийн хугацаанд одоо манай улсын одоо ирээдүйн лидерүүд улс төрчд манал гэж харуулж байгаа юм. So the blue column is a positive evaluation. Opposite. Positive. Аха. За цэнхэр өнгийн юу нь бол одоо дэмжлэг авсан одоо талынх нь харуулдаг юм байна. Тэ улс төрийн сөрөг хүчний лидерүүдийг харуулж байна. За Juan Guaido гэдэг одоо нэг залуу байгаад байгаа шүү дээ, тэ. Leopoldo Lopez гэдэг. За нөө Испани элчин сайдын яамд улс төрийн орнол хүсээд амьдраад байгаа тэр улс төрч байна. За энэ эмэгтэй нэг лидер эмэгтэй нь илүү баруун талынхаа илүү юг барьсан тийм улс төрч эмэгтэй юм байна. Сөрөг хүчний баруун. За энэ хуучин ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж байсан тэр хүн байна. Одоо бас нэр хүнд нь бол одоо нэг өндөр биш байгааг харуулж байна те. Цэнхэр зураас нь. За Николас Мадуро. За энэ бол Чавес Мадурогоос хойш явсан Чавесийн үед гарч ирсэн улс төрчдийг бол харуулдаг юм байна. За одоогийн байдлаар бол Мадурогийн одоо нэр хүнд бол нэг 13% орчимтой гэж бол гардаг. However, the Bow intention is 4%. Bow. Yes. За одоо ер нь нэр хүнд нь нэлээд муу 4% орж магадгүй гэсэн бол нэг тийм явж байгаа. And these are the numbers for undernourishment in Venezuela. So this is the graph that shows starvation in Venezuela. За одоогийн байдлаар энэ таблицын дээр юу харуулж байгаа гэхээр манай улсад одоо нөгөө хүнсний дутагдалд орсон одоо нэлийн өлсгөлөнгийн одоо хэмжээг бол харуулж байгаа юм график бол байна гэж. So now I'm going to talk about possible scenarios in Venezuela. За одоо би бол ер нь юу болж магадгүй вэ гэдэг талаар ярьсан зүг болов гэж бодлоо. Okay. The worst scenario, and apparently the one that is succeeding at this point, is that Maduro's regime has been able to resist the opposition's attempts to call for elections.
his alliance with China and Russia, but especially the control of the military elite and the cruel repression that he has used in the past, has worked for the government. They have been able repeatedly to make time to deal with the crisis while acquiring more external debt and imprisoning more of the opposition. The second scenario is the Norwegian one. As you know, Norway is trying to get the two coalitions to negotiate in order to have a Pacific resolution. This negotiation had been taking place sometimes behind the scenes among the leaders of both coalitions. The opposition wants elections with a new electoral center and without Maduro as a candidate, because Maduro honestly needs to be in prison. The government keeps refusing to this idea. They don't want to count the votes because, as I said, the vote intention for Maduro is very low. Okay. So they prefer to keep playing the games like the charade of a new National Constituent Assembly that they installed when they lost the National Assembly legitimate elections. In spite of this, Norway keeps looking at solutions that include both sides of the conversations. But lately, these conversations were cancelled. Cancelled. Yeah. За хамгийн одоо муу сценарий гэж бол бас байж байна. За юу гэхээр Мадуро бол ер нь сөрөг хүчнөө нугчин дарна. За мэдээж хэрэг Оросын холбооноос бүгд нарийн нөхдөд улстай бол нэлээд сайн түншлэл тогтооцсон байгаа хүн. Нөгөө тойгоор цэргийн элитиг бол мань хүн бол атгцсан байгаа гартаа. За газрын тосныг бол бас гартаа атгачихсан байгаа. За тэр нь одоо ер нь одоо ингээд засгийн газар нь авч явах бол үндсэн тулгуурууд нь бол болцсон бол яваад байна л да. Тэгэхээр хамгийн муу сценарий бол за энэ хямрал бол үргэлжлээд явдгаараа явна. За манай гадаад үр бол нэмэгдгээрээ нэмэгдэнэ. За сөрөг хүчмний одоо бүх хүмүүсийг л одоо хорихын хориод дөрвүүлэх одоо тийм сценарий. За хоёр дахь сценарий бол Норвегийн сценарий гэж байгаа. За энэ нь юу гэхээр Норвегийн засгийн газрын зүгээс эвслийн хоёр хүчнтэй олвол яриад за ямар нэгэн гаргалгаа юу байна гэдээ яриа хэлцүүлж явж байгаа. За ихэнхдээ бол хаалтаа хаалганы ард бол энэ яриа хэлцээ явагдаж байгаа. За гол юу нь хэлээд байна гэхээр сөрөг хүчин бол сонгуул явуулъя. За сонгуулийн ерөнхий хороо шинээр байгуулна. За Мадуро ерөнхийлөгч бол сонгуульд өрсөлдөхгүй. Энэ хүнийг одоо өрсөлдөнөөс хасах хэрэгтэй гэж байна. За тэгэнгүүт нь нөгөө засгийн эрхэнд байгаа эвсэл байж байгаа шүү дээ. Тэр нь болохоор тийм байхгүй. Байдгаараа бид нар яана одоо сонгуулийн юмд нь өөрчлөлт орохгүй гэсэн. Хоёр талдаа ингээ яриа хэлцээ бол явагдаад байгаа. За Норвегийн талаас бол аль талынх нь оролцоог нь бол байлгаж за ямар нэгэн гаргалгаа гарцыг хий гэж явагдаад байгаа. Түрүүний хэлсэн чинь хаалтаа хаалганаар явж байгаа яриа хэлцээнүүд гэвч одоохондоо бол тэр яриа хэлцээ төр зогссон байгаа юм байна. No. I've left with you the third one. No, you're talking long too. Okay, a third option, and I think it's a very distant scenario, is that the military regime pressed by USA, Canada, and the European Union, and the different sanctions that this country had imposed, and by the state of the population forces Maduro called for elections. But I see this as a sort of a complicated scenario. Other people are expecting like a miracle solution, the humanitarian intervention, or a sort of imposition among Maduro's regime that forces his resignation and subsequent elections. За гурав дахь сценарий юу вэ гэхээр ингэ чинь нэлээд одоо юу холын юм сонсогдоод байгаа л да миний хувьд бол. За цэргийн режим тогтоомт гэж байна да. Цэргийн одоо нэг хэсэг цэргийн юу тогтоон. За тэрэнд нь юу бэ гэхээр Америкийн нэгдсэн улс, Канада, Европын холбооны зүгээс бол ер нь бас хүний эрх юу чиглэлээр нь бол санкцууд бол тогтооцсон байгаа шүү дээ. Венесуэль улсад. Тэгэхээр энэ улсуудын санкцийн юугаар нь дулдууллаад нэгээс нэг цэргийн дэглэмийг тогтоогоод за тэгээ Мадуро ерөнхийлөгч бол өөрөө сонгуул зарлах гэсэн нэг ийм хувилбар бол яваад байгаа. За одоо бусад хүмүүсийн нэг яриад байгаа миний хорол одоо бүр юу хэмтэй үлгэрийн мэт шийдэл бол юу гэхээр за хүмүүнлэгийн тусламжийг бол манай улс руу их хэмжээгээр оруулна. За
sүйрэв position among the forces. За тэгээд хүмүүнлийнхээс гадна одоо энэ нөгөө олон улсын банк санхүүгийн байгууллагууд ч интервенцүүд хийдэг штэ. Тийм интервенцүүдийг оруулаад за нэг ёсны Мадурогийн дэглэмийг болвол аажмаар шахаж мань хүнийг болоод одоо засгийн эрхээс буулгах төр нь одоо түлхээд байдалд оруулаад за тэгээд сонгуулийг бол зарлах гэсэн ийм хувилбар бол байгаад байгаа. Basically, the Chavez populism in Venezuela turned into a tyranny. Brazil right now, as a party, has 12% of popularity. Maduro, as I say, only 3%. Maduro has been unable to recapture or recuperate the charisma in the way that Chavez had. It is for these and several other reasons that the movement has witnessed a degeneration of itself, characterized by an attempt to enforce the very charisma that it lasts through repression. Furthermore, that charisma continues on but separated now for this season they fight Chavez. Тэгээд дүгнэлт нь юу гэхээр can you put it on? За дүгнэлт нь юу гэхээр за манад бол одоо популизм бол Венесуэлд бол дарангуудад болон хувирсан. За энэ засгийн газрын гартаа авсан байгаа одоо эвсэл бол ард түмний дунд 12% нэр хүндтэй явж байна. За Мадурогийн өөрийнх нь бол нэр хүнд бол 3 орчим хувьтай гэсэн бол байж байгаа. За ер нь бол Чавез ерөнхийлөгчийн одоо харизм те сэтгэл булан одоо тийм тэр гоё чанарыг бол үнэхээр Мадурод бол байхгүй. Тэрийг бол одоо хийж чадахгүй байна, өөрөө бүтээж чадахгүй байгаа юм байдалтай байгаа даа. За тэгээд ер нь ингээ аажимда одоо тийм адилхан популист мундаг хүн болох гэж яасан бол тэрний эргээгээд өөрийг нь эсрэгээр нь олон муухай харагдуулаад нөгөө төгөр тэр одоо repression хэлмэгдүүлэлтийн одоо аяныг эхлүүлсэн одоо хэлмэгдүүлэгч гэсэн тийм дүрд бол хувираад байгаа гэж байна. Тэгээд одоо харизма гэдэг үг бол насарсан Чавестай холбоотой тус Мадурод бол ямар ч харьяалагдахгүй тийм үг болоод байна. Yes. So I would like to receive the Q&A now. За та нарт тэгээд одоо асуулт тодруулах ч юм уу тийм асуулт хариултын тийм сешн хийх үү хэдүүлээ гэж байна. Та биний усуугаад тэр. Мэ энийг I have a question. The 1999 Constitution, which was passed and approved, what does it state regarding the market economy relations, the economic side, development? And then second question is the indigenous population of Venezuela, how much percentage does it take among the whole population? The Constitution defines a welfare state. A welfare state. Well, yeah. And it also regulates private property. So private property was very undermined after the Constitution of 1999, especially real estate, private real estate, and it also gives originary rights to the indigenous of the land property. can you repeat the second part? Original? Originary rights, like the indigenous people have originary rights over the lands. So which means it was bad or good? They have collected their land or given the land? Actually, like the indigenous is a minority in Venezuela. It must be like less than 7% of the population. That wasn't like a big threat. However, it was a big debate because it was the first time that they established that the land belonged to the indigenous.
За манай үндсэн хуулиар бол тодорхой юм нь бол улсын өмч гэж үл явдгаар бол явдаг. За мэдээж хэрэг хувийн өмч хөрөнгийг бол үндсэн хуулиар бол зохицуулсан те хүн болгон өмчтэй байх хэрэгтэй юутай гэдгээр. За харамсалтай нь 99 оны үндсэн хуулиар бол за энэ эрх хөдөд бол нэлээд өөрчлөлтүүд бол ороод нэг өснө бахан хязгаарлагдсан. За хүмүүсийн газрыг бол хураан авсан асуудал гарсан гэж хэлсэн те өмч хөрөнгөний бол улс бол хурааж авсан гэдгээр түрүүн би хэлсэн байгаа. За нэг юм нь юу гэх юм бол манай одоо үндэсний уугуул бол нэг хүн амын бол 7% орчмыг бол эзэлдэг. За тэдний хүмүүсийн хувьд бол өөрсдийнх нь тэр амьдарч буй уугуул газар нь бол тухайн улсуудын өмч болно. Тэр нь бол одоо нэмэх болсон байна энэ үндсэн хуулиар. Яг 7%-ыг л эзэлдэг тэр манай хүн амын. But more than the constitution, what Chavez used to do was to govern by decree. And in that sense, that allowed him, because he had a majority in the National Assembly, and that's why the parliament is vital for any liberal democracy. When he had this majority in the parliament, he was able to govern by decree. So when he wanted to expropriate any land or any private enterprise, he was able to do it because he had this excess of power, basically. За нөгөө талаараа Чавес ажиллаж байна. Чавесийн одоо бас шийдвэрээ гаргаж ирсэн нэг арга зам нь бол тэр нэг тушаал гарах. Одоо захирамж гэх юм уу, тушаалх юм уу те. За тухайн үед нь бол үндэсний ассамбли бол олонх нь бол Чавесийн намынхан байсан. За тэгээд манай хүн бол яадаг байсан гэхээр ямарваа нэгэн газрыг хураах ч юм уу, хувийн өмчт компаниг хураах зүгээр л тушаал гаргачихдаг. Тэгэл тушаалын дагуу бол тэр өмч хөрөнгө бүхнийг бол хураачдаг гэсэн. Эрх мэдэл маш ихтэй байсан. Хоёр арчилсан үзэлтэй нам гарч иж арчлал одоо 1959 оноос хойш Венесуэлд өргөж хийсэн гэсэн. Тэгээд тэр хоорондоо тухайн арчилсан намууд маань тухайн орнд хэрхэн сонгуульд яаж байгуулж яаж удирдах байсан бэ? Thank you for being with us here and giving us such an interesting lecture. So during your presentation, you have mentioned about the democratic beginning in early 1959, yeah? And then and you've been mentioning about the two coalitions who've been ruling at the time. So can you please give us a little bit more information about the democratic parties or forces who've been in those coalitions? What were the elections at that time? How the elections were proceeding? It's my pleasure to be here, and thank you for the question. As I say, it was a bipartisan coalition, and it was Venezuela was like the exemplary democracy. It was like a very stable system. Because it was after a very long tradition of military dictatorship, for the first time Venezuela was able to have pacific change of government, and for us that was a symbol of pride, a source of pride in that moment. За түрүүний хэлсэн чинь хоёр том сөрөг хүчин болвол 59 оноос бол те 50-ад оны сүүлээс бол гарч ирсэн. За тухайн үед бол манай улс бол тэр сөрөг хүчин гарч иртэл бол цэргийн дэглэмтэй тийм улс бол байсан. Ер нь бол маш их ажмаар цусрахгүйгээр бол бид нар бол арчилсан нийгэмлүү шилжсэн засаглалаа сольсон гэдгээр бол бид нар үнэхээр
different problems that they had, and in spite of the disconnection that they had with the population in Venezuela, because they were not able to communicate with the people in certain point, they were very respectful of democracy, and that was something that we certainly miss right now. Тэгээд like a different generation. Тэгээ асуудалтай гэдэг нь болохоор яг нөгөө сонгогчтойгоо бол одоо харилцаа их муутай байсан байна. Тэгэхээр ард түмэндээ хүрч чаддгүй харилцаан дээр ингээ алдаад байсан боловч арчилсан үнэт зүйлээ бол байн үнэлж хамгаалжсэн тийм улс төрийн хүчингүүд байсан байна. So I guess my message for you that you're so young here in this university is that never take democracy for granted, and always be very vigilante with the things that are happening in your country, but also to sometimes we have to be critical, and we also have to be able to see the negotiations and all the behind the scenes of politics, and try not to see the things in black and white, but in all its complexity. За тэгээ нэг л нэмийг би бол хэлмээр арчлал гэдэг юм бол зүгээр бидэнд заягдсан юм биш үү. Тэрийг дандаа хамгаалж авах хэрэгтэй гэдгийг л хэлмээр байна гэж байна. За тэгээд альва юмд бас жоохон юм шүүмжтэй хандж яхах зүйтэй гэж бол би бол үзэж байна. Нөгөөтэйгөр улс төрийн одоо хөшгөний цаана явж байгаа яриа хилцээнүүд бол байдаг штэ. Тэрийг бол сайн ажиглаж байх нь зүйтэй шүү, хинжаах нь зүйтэй. Гэхдээ нөгөөтэйгөр бүх юм цагаан бол цагаан, хар бол хар гэж бас бити харцгаагаарэ. Thank you very much for coming and giving an interesting lecture. We, of course, have been following the situation in Venezuela. We know about the history and what is ongoing. So we see what is the populism in reality and how it has undergoing now, yeah? So for Mongolia, we see the first symptoms, like as a disease, we see the first symptoms. We have a prime minister and a president who are also very populist figures who are running a populist ideology in the country, and population loves them. So I would say like there are future Maduros sitting here. So what we need to do to protect our democracy, to protect our values, what would be your advice? That's a very interesting question. I'm not an expert in Mongolia politics. However, my advice is honestly to right now to try to save democracy with all the tools that you have. The first thing is, of course, be protected of your political parties, because these are the institutions that represent people. And even though sometimes are imperfect and sometimes are problematic, these are the institutions that are there.
The second is to try to persuade people about the dangers of populism. I think people has to know how complicated it is to get rid of a populist government, like the things that we're living now. And I think people are really smart, and I'm sure the Mongolians are really smart, and they're going to understand if you portray in really clear words what is happening with the leaders and the problematic alliances that he can be making right now. I think that also can be highlighted to the people in a very clear way. I think that's useful too. За маш сонирхолтой бас хэцүү асуулт надаас асуулаа гэж байна. За Монгол улсын улс төрийн нөхцөл байдлын талаар бол надад бол мэдлэг байхгүй гэдэг та бүхэн бас ойлгох бах тийм ээ. За тэгэхээр ер нь бол байгаа бүхэл одоо арга хэрэгслээр арчлан хамгаалаарай л гэдэг зөвлөмөр байна гэж байна. За улс төрийн систем, институт болон улс төрийн намаа хамгаалах ёстой шүү. Нэн тэргүүнээ энэ намууд ч байхгүй бол тэгэл популизм руу ингээл гулсаад яваад өгч шүү гэж байна. За нөгөөтэйгөр энэ популизм гэдэг юмны чинь одоо аюул нь юу вэ гэдэг ард түмэндээ одоо сонгогч нартаа бас ойлголттой нүгж тэрийг харангийн дэлтгэн зүйтэй болов гэж хэлмээр байна. А нөгөөтэйгөр одоо энэ популизм идеологи энэ намд засгийн газарт яваад байна шүү дээ тий. Тэгэхээр тэрнийг одоо яаж үгүй болох вэ гэдэг талаар бас бодох нь зүйтэй болов гэж байна. Гэхдээ нөгөө альч газрын ард түмэн бол ухаантай байдаг, боловсралтай байдаг. Тийм учраас энийг бол бас ялах салах ухамсар ухаан нь байгаа болов гэдэгт би итгэвтэй байна. Тэгэхээр энэ популизм гэдэг юмыг ер нь байх хэрэггүй юм. Тэгээ ямар аюултай гэдэг нь одоо ойлгуулах нь нэн чухал гэж үзэж байна. And also to the political parties to try to agree in a strategy that's vital. Like you cannot defy a populist leader. Улс төрийн намууд маань өөрсдөө бас энэ популизмын эсрэг стратегтэй байх нь зүйтэй болов гэж байна. Тэгэхээр энэ чиглэлээр бас улс төрийн намууд, улс төрийн хүчин бол ажиллах шаардлагатай гэдгийг хэлмээр байна. And of course, I think the political parties also needs to make an effort to connect with the people, and this will balance the situation a little bit. За тэгээ мэдээж яг улс төрийн намын цаанууд бол ард түмэн байдаг. Тэгэхээр өөрийнхөө одоо улс төрийн намууд маань ард түмэнтэйгээ маш ойр байж ич одоо ажиллах нь зүйтэй гэдгийг л бас хэлмээр байна. Профессор Александр Ахмадов 7-8 цаг онгоцоор нисээ. Тэгээд бас 2 цаг жоохон нислэг боллоо. Тэгээд 8 болсон. Тэгээд буудалтаа ороод нэг түргэн нүр аваад амьдсан үгүй нартай хүрч ирсэн. Энэ яриа хийж байгаа шүү гэж хэлмээр байна. Тэгээд маш хурдан бөгөөд тэдэнд олон бодол тусан лекц хийлээ. Мэдээж өөрийнхөө орны феминистийн чигийн түүхийг ярих хэцүү байсан байна. Энийг зөвхөн анхаарах хэрэгтэй. Хамгийн гол нь өөрөө цаг гаргаад зориод биднэрт ирж ярьж байгаа. Бид нарыг бас өөрийнхөө орны эмгэлтэй түүхээс сургамж аваасаа гэж ярьж байгаа шүү дээ. Сургамж аваасаа дараагийн алхмуудаа бидний бодосоо биднээс хийж байгаа. Тэгээ сэтгэл гаргаж ингэж зорж ирсэн явдлууд нь бүгдээрээ нэг сайхан алгадсаар баярлалаа. Би яран дотроос нь цөөх хэдийн базмаар аваа. Юу гэж хэлмээр нөхөр бид нар халтар сайд гэж киногаар стрелетэг эндүрээр тэгээд түрүү хэлсэн шүү дээ. Венесуэль ямар орн байсан бэ гэдгийг тэр киногоор төсөөлчих болно гэж. Одоо өнөөдөр ямар орн болцсон байгаа вэ гэдгийг өөрөө хэлэхдээ гашуу ядуурлын цөл гэдэг нэрлэж болохоор ийм орн болцсон байна гэж хэлж байгаа. 4 сая хүн энэ орноос дөрөв гарсан. Тэгээд зүрх хэмжиглүүлж байгаа нэг юм нөхөр
тэр хил дээр гарч байгаа хүмүүс өлсгөлөнгийн байдалтай эрүүл мэндийн муудсан байдалтай байгаа гэдэг энэ мэдээлэл үнэхээр ашигтай сонсогдож байна. Яаж дарангуулагч гарч ирдэг вэ гэдэг шалтгаатайг бол хэлсэн. Тэрэн дотроос анхаарах юм асуудал бол үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг юм байна. 2 танхимтай парламентаа 1 танхимтай болгочдөг юм байна. Төрийн эрх мэдлүүдийг бүгдийг базж аваад профессор Танзагалагаа хэлснээр яг 8 шиг олон ийм эрх мэдлүүдийг бүгдийг ингээд атгсан ийм байдалтайгаар дарангуулагч тогтдог юм байна. Цаашид болох хөлбөр дотор 1-р хөлбөртөө Орос эдийн дэмжлэгтэйгээр энэ дарангуул дэглэм өөрийгөө хамгаалаад авах болов гэсэн ийм хөлбөрийг дэвшүүлж хэлж байна. Тэгэхээр хэн бэ гэдгийг бас биднэрт бол бас заагаад байна. Ямар ч байсан өөрийн судалгаа, гашуун туршлага, амьдралын туршлага монголчууд бидэнтэй хуваалцсан явдал маш их баярлалаа. Маш их үнэтэй одоо зөвлөгөө өглөө гэдгийг хэлмээр байна. Тэгээд дахин баярлалаа гэд энэ арга хэмжээг бас зохион байгуулахад манай боловсролтой төрөмс байгууллагын одоо дараа Батүлийг энэ арга хэмжээг хааж өгүүлнэ гэж урьж байна. Маш их баярлалаа. Яг бидний одоо цааш явах зам зураагаар өөрөө чи ярианаас харагдчихлаа. Одоо би Монгол орны байдлыг өнөөдөр би юу гэдэг үнд өгөхөөр maaсын байдлыг харах юм бол Монголд яг үгөө чавсыг гарч ирэх болооч. Яг үгөө чавс болооч. Илтгэл ажлууд хангалттай хийгдэж байна. Тэр дотор хамгийн их одоо сэтгэл хөдлөлж байгаа нь ирээдүйн дарангуул тогтоох эдийн засгийн сүйрэв бий болгох гээд стратегийн ордуудыг булаагаад эхэлсэн. Энэ их хөрөнгө, энэ хүнгээ гартаа авсны дараа юу ч хийж чадна. Тэр хамгийн гол нь тэр уулуурхайн компани хөрөнгө оруулагчид хариуцлагагүй ажилласан бол одоо гэрээгээ цуцлах, бизнесээ зогсоох гэдэг нь зүй ёс. Манай үндсүүлэн дээр ч ингэж байж байгаа. Дандаа та нар анзаарах байгаа шүүхийн босч юмар байна. Үндсүүлээр шүүхийн босч юмар хүний өмч өрөөний талд хатуу хариулсан. Болохгүй гэдэг. Болохгүй болохоор шүүгчтэй барьж авч байгаа. Мэдээж алдаа юм зөндөл байгаа шүү. Тэгээ дандаа л хууль дүрмийнхаа дагуу шүүхийн дүрмээр л явуулсан. Тийм учраас тэгээд мэдээж энд нь маас бол маш их баярлж байгаа. Олон түн алга ташиж байгаа. За хамгийн одоо санаа зовсон юм бол оппозиц нь ажиллахгүй байгаа. Арчлагчид нэг ухаантай зарайлал энэ тентний боо ухаантай зарил суус явж байгаа. Аль хэдийн үндсэн хуулийн хил хэмжээг дагаад дайрцсан байхад ерөөсөө санаа зовж байгаа ч одоо яг өмнөд хүмүүс их цөөхөн байна. Тэгэхээр нэг юм би Венесуэлийн туршлагын гашуун юм байгаа маа. Энийг би зориуд хэлэх гэж байна. Уг чаас нэгэнт хүрээд ирсний дараа бол хүмүүс юу хийж чаддаг вэ? Хайж чаддаг. За нэг л зовлон юм хайчдаг. Тэр яагаад одоо дөрөв чадна. Одоо харалта 5.4 сая хүн ер нь Венесуэлд тийм үлдчихэж байгаа юм. Дөрөв чадна. Сэн оппозиц нь үзэгчсэн залуучуудыг одоо ингээд цэрэг татаад тэгсэн чинь цуглааныхаа талбайг хаяа яваад гэсэн. Яаж юм гэсэн чинь тэр форм хоол өгдөг. Тэр л нь яваад гэж байна. Тийм учраас нийтийн айцтай болохоос өмнө л одоо бид бурууч зөвчвэ үзээд аймаар байна. Аймаар байна.
Би одоо нэг ингээд үзэж байхдаа нэг юм өөртөө хэлдэг. Ингээ үзэхгүй л айлгчгал юм бол нэг айц газар авчих юм бол дийлэхгүй шүү. Барахгүй шүү. Яагаад ч тийм учраас тэр Чаус одоо Монголын Чаус айцыг дагуулж ирнэ. Энэ дээр л үзэлцмээр байна л гэж би одоо хэлчихсэн. Сая яг энэ дүүхийг бодуулсан. Яг агаад бид нар дүүрч бидний үеийнхэн дүүрч гэж бодоход одоо би Венесуэлийн хүүхдүүдийг бодлоо. Венесуэлийн одоо хүмүүс юу гэлээ одоо нэлээд давж зарцсан жижигэрсэн байгаа шүү дээ. Нүг юугаар гараад ирчихсэн. Араа өндөр нь 10 см болсон ч гэлгүй яа. Тийм давжаараа тэнцэлсэн. Одоо тэндээс харж байгаа хүүхдүүд итгэж аймаг юм болсон. Тэгэхээр бидний ард энэ хүүхдүүдийн аюул бидний ард хүүхдүүд маань байна. Тэгэхээр айх ямар ч утгагүй болчихлоо. Бид нар хүүхдүүдэд одоо саяны хэлдэг Венесуэль шиг тийм ээ. Тэр аймаар одоо өө гашуу тийм ээ харуулсан тэр цөлд хүүхдүүдэд авсан үлдээ нэгвэл бид нар бол өстой эцэг их басны маргаалгүй байна л гэсэн үг шүү. Ууланд яваад хаднаас нисэл өгөхтэй айгаа бүүжиж үр хүүхдээ өө гашууны цөлд авчихсан айн гэдэг чинь утгагүй юм бол үнэхээр байна. Би нэг бүр зариуд хэлээд яг бол хүмүүс айгаад эхэлсэн. Тэгээд баярлалаа. Халаас ирээд ингээд бидэнд их чухал зүйлийг хэлсэнд одоо их баярлалаа. Саяны ясэмээ харахад бол ер нь манайд өвгөө чаавсын хаалган дээр ирсэн байгаа гэдгийг бол та нар харсан. Тэгээ ойлгож байна. Тэгээ их баярлалаа. За ингээд цаашдаа манай одоо залуучуудны ялангуяа энэ боловсрол төвтэй улс төрийн зохион байгуулалт дараагийн лекцүүдэд оролцох уриалж байна.